Ayrıca halin durumu, dokümanlar, gurur örtükle açtırdı, dostu sığır dedikte. Da nişte zamin sürücü sayıcı otar, ayrımın aram gurur di, kırın var ortaya dün. Nişte imce zamin sürücü ne uçun çatla, atıha düşün memikten, da akşam gelince çitin, evi resimlikte zarfta da, zarfça hafta borç, arnokin canıstı niş zamin sürücü ne, kendi resimlikte bildim belki memikten tartışana. За нийсний эрүүл мэндийн салбарт улсын төсвийн өрөнгөөр 13.5 тэрбум хөрөнгө оруулалтыг оруулдаар Баянгол дүүргийн эрүүл мэндийн төвийн 100 орчим барилга, за хан уул дүүрэх барилгах 300 орчим төр хэмжээний барилга, за хонхор тосгоны 10 орчим хэмжээний барилга зэрэг эмчилгээ үйлчилгээний стандарт шаардлага хангасан зориулалтын байгууллагыг барьхаар одоо төлөвлөлөө. За нийсний бодлосын сайн шинжилгээ хааны салбарт 13 онд улсын төсвийн өрөнгө оруулалтаар 30.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж 1075 ор бүхий 11 цэцэрлэг 6300 сууд бүхий 9 сургууль 4 спорт заалууд баригдана. За дээр хөрөнгө оруулалтын үр дүн боловсруулалтын хөтөлбөрт одоо нэмэгдэж сургуулийн орчин сайжирч ялангуяа одоо бага насны хүүхдүүд цэцэрлэгийн хүүхдүүд болоод сургуулийн бага насны хүүхдүүд стандартын эрүүл ахуйн орчинд бол хүмүүж нөхцөл бүрдэж ингэж үзэж байна. За мөн нийслэлийн иргэдийн чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх бие ялтраа чиглэлжүүлэх зорилгоор 5 спорт сүсгэрийн байдлыг хотын дүүргүүдэд сугаа тухайлбал скватер, малаа сангаа айлхын чиглэлтэй 5 уул дүүргүүд байхаар төлөвлөж байна. За нийслэлийн орон нутгийн төсвийн талаар та бүхэн танилцуулъя. За Монгол улсын 2013 оны төсвийн тухай хуулиар нийслэлийн 13 оны төсвийн олон хэмжээг 358.3 тэрбум төгрөгөөр суур урсгал залтыг 166.5 тэрбум төгрөгөөр хөрөнгө оруулалтаа 188.2 тэрбум төгрөгийг зарцуулахаар батлсан байна. За нийслэлийн төсвийн олон нийтдээ 22 төрлийн татварын орлогоос татварын болон татварын бос олгоос нийт орлогын нийт төлөөс бүрдэж байгаагийн 15 төрлийн татварын орлогоос 6 татварын бос олгоос үлдэхнийг нь өмч хүчтийн орлогоос бүрдэж байгаа маа. За нийслэлийн төсвийн олон нийтийн хувийг буюу 1.1% нийс хувь хүний орлогын албан татвараас 23.6% Бусад нийт төрлийн татварын орлогоор 4.9% татварын бос олгоор үлдэх 0.4% хөрөнгийн орлого буюу өмч хүчтийн орлогоос бүрдүүлэхээр төсөл товсгдсан байгаа. Үүнийг хот дүүргээр ангилан авч үзвэл хотын шуудын төсвөөс 82.4% орлого бүрдэн, за дүүргүүдээс 17.6% орлогын бүрдүүлэлтийг хийхээр ингэж төлөвлөсөн байгаа. За энэ үед одоо орон нутгийн дүүрэн хотыг төсвийн албаны бүрдүүлэлт хуваалцдаг үеийн заалтуудаа тодорхой хувь хэмжээгээр багтааж өгдөг. За Монгол улсын 2013 оны төсвийн тухай хуулиар нийслэлийн төсвийн суурь орлогын 46% бол 76.6 тэрбум төгрөгийн нийслэлийн нийгмийн халамжийн сангийн тэтгэвэр тэтгэмжийн зардал зарцуулахаар батсан байгаа. За энийг бол их хурлаас баталж өгдөг. За нийслэлийн төсвийн урсгал зардлаас нийслэл дүүргийн орон нутгийн 83 төсөл байгуулах байгууллагын үйл ажиллагааны зардал болон за хот орчуулах байгаль орчныг хамгаалах зөвхөн сэргийг газар чөлөөлөх гинтэргээс орчин сэргийг зэрэг 14 хотын амьдралтай холбоотой 14 төрлийн үйл ажиллагааг санхүүжүүлэн ажиллах юм аа. За нийслэлийн төсвийн урсгал зардлын 166.5 тэрбум төгрөгийн төгрөгийн 20.7% буюу 34.5 тэрбум төгрөг цэцэрлэгжүүлэлт нийтийн эзэмшлийн зам талбайн цэвэрлэгэ уламжлалын гэрэлтүүлэг зэрэг хот орчны ажил зардал 19% буюу 31.7 тэрбум төгрөг ажиллах сэтийн цалин нийгмийн даатгалын шинжилгээний зардал 3% нь бодсошгүй гамшиг ослын үе зарцуулах орон нутгийн нөөц мөнгө 0.7% 1.2 тэрбум төгрөг гинт эргээс урчлан сэргийлэх зардал 10.6% буюу 16.4 тэрбум төгрөг бараа үйлчилгээ бусад зардалд зарцуулахаар төсвийн төсөлд боловсруулж суулгалаа. За ингээд 2013 онд нийслэлийн төсвийн өрөнгөөр 188.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлыг
хэрэгжүүлэхээр төлөвлөж одоогийн байдлаар нийслэлийн иргэдийн хуулийн төлөөлөгч болон харьяа хэрэгжүүлэгч агентлуудаас давхарсан тоогоор нийт 546.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын захиалга санд ирүүлээд байна. За дээрх сандуудад тулгуурлан нийслэлийн иргэд та бүхний сандыг тусгасан нийслэлийн 2013 оны төсвийн хөрөнгө оруулалтын төлөө одоо батлан гарах юм аа. За нийслэлийн хөрөнгө оруулалтын төлөө боловсруулалтаа Улаанбаатар хотыг 2020 он хүртэл төлжүүлэх ерөнхий төлөвлөгөөний тодтол, 2030 он хүртэл хөгжлийн чиг хандлага, Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр, нийслэлийн засаг даргын засаг даргын Улаанбаатар хотын захирчийн 2013-аас 16 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийг хөтөлбөрийг одоо суурь болгож төсвийн төслийг одоо боловсруулсан арсныг одоо та нартай танилцуулъя. За энэ ихний асуудлыг танилцуулъя. За манай өнөөдрийн арга хэмжээ бол манай Улаанбаатар хотын удирдлагууд одоо гол ажлаа хариуцсан удирдлагууд оролцож байна. За манай хөрөнгө оруулалтын газрын дарга очроо. Төрийн санхүүгийн эцсийн дарга Ганку, хотын өмчийн харилцааны газрын дарга Төмөрөө Ахан, хотын ахсаны газрын дарга Манзутов, за өмчийн газрын хачээсийн эцсийн дарга Мөн Чулуу нарын хүмүүс оролцож байна. За ингээд та бүхний асуулт хариултыг тус тусдаа хоёр асуултаа тус тусдаа явуучих. Хоёр асуулт ороо. Да, да,